Хуульчин Парабон өдөр 2020 Монголын хуульчлалын холбооны жилбүрийн 5 дугаар сарын 1-ний өдрийг хуульчин Парабон өдөр болгон зарлаж Монгол орон даяар тэмдэглэн өнгөрүүлдэг болсон билээ. Нийслэлийн онцгой комиссын 2020 оны 1-р сарын 25-ны өдрийн хурлаар сургалт, хурал, цуглаан зэрэг олон нийтийн хамрсан арга хэмжээ зохион байгуулахыг хориглосон. Тиймээс Монголын хуульчлалын холбооны мэргэсэн хуульч өмгөөлөгч өмгөөллийн нөхрөлүүд хэвлэл мэдээллийн байгууллага цахим сүлжээг ашиглан иргэдэд үн төлбөргүй зөвлөгөө өгч мэдээлэл хүргэв. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс шүүхэд мэдүүлэх эрх, эвлэрүүлэн зуршлах үйл ажиллагаа, шүүхтэх иргэдийн хяналт, шүүхийн иргэдийн төлөөлөгчийн үүрэг оролцооны талаар зөвлөгөө мэдээлэл өгнө. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль болон иргэний шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаатай холбоотой зөвлөгөө мэдээллийг өгнө. Улсын ерөнхий прокурорын газраас гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх болон зөрчлийн тухай хууль, прокурорын байгууллагын чиг үүргийн талаар мэдээлэл өгнө. Мөн энэ өдөр Монголын хүчтэй холбооны доор хутсаар иргэд шууд холбогдож хууль эрх зүйн зөвлөгөө авах боломжтой. Хуульчийн парабон өдөр 2020.